За манайхаа өнөөдрийн бичлэгээр Sailor Face-ийн бүх боссыг албална. За энэ бол тэгтээ нэгдүгээр season. За нэгдүгээр season хамгийн ихний босс. За Чэд кэкэн бэндэт юм чивч гэж бодно. Юу ч юмдээ тэгээд одоо. Emotional damage. За тэгээд болцсон байт юм аа. Тэр бол нэг хүчээ гар байт юм аа. Үүр гарамж хүчээ тэгээд захиалсан хувцсан ч made in China, а ерөн бол тэр өөр made in China. Нэг гай байт юм аа. Гээч гэжтэй. Дааш. Тийч байна. За ингээд гурав дахь авчлаа. За одоо үед чинь дараагийн босс бол Snow Island байдаг. Зүгээр л cool Sigma Sigma boy гэдэг одоо юм царайлаг гай гэдэг юм уу яагаад юм хамгаалах юмнуудын skin амар гоё юм. Spicy meat. Yeah, boy. Тэгээд ганц гэдэг алдсан байт юм уу? Дараагийн босс. Дараагийн босс Sailor Island байдаг. Боссын нэг нь маа Soda Hunter байна. Юустай. Би нэг ийм даалгавар биелүүлж байгаа байхгүй юу? Тэгэж би бас тулцаад хэрэг одоо би дөрөв болсон. За май. Nice. Би зүг авчлаа. За одоо дараагийн айланд руугаа очицгоо. No. А Shibuya Station зөндөө босууд байгаа. Оо энэ ч бүр ихэнх нь алдсан шүү дээ. А тийм ээ. За эхлээд Itadori галыг. Йоо, Itadori Yuji. Суи. За. Дараа нь одоо Gojo Satoru. Gojo Satoru. Skill гоё болсон. Амар амар дэмэж шүү. Өндөр дэмэж. Энэ болохоор одоо хэн бих юм? Южи дотор анууд Кунан кунан өөрсөн үү? За. Компьютер алчид содод. За. Ингээд одоо энэний 3 бос 3 юм боллоо. За одоо дараагийн босс ч одоо юу илээ? Hollow Island дээр 25 сая а тийм ээ. Бэн бэн. Manipulator гэдэг юм. Босс байлаа нэг. Тэндээ guys сэтгэн ялцдаг цаг хайлаа. Гэхдээ энэ надад амтлах юм байна. Миний ам баг байгуулсан. Скиллээ дарчих. За. За босс айландаас одоо нэг боссыг сонгож авах юм. За зөөж. Ер нь чи нэг босс сонгож за. Дараагийн босс нь болохоор энэ тийм билэн чи атын Soul River гэдэг нэг босс нэг амар гай юу юм. За. Soul Reaper гэж чадлаа. Тэгээд шиг дараагийн аялал. Дараагийн аялалд аа нэрээ энэ чинь босс гэдэг юм. Шууд Шинжуку аялалд руу очие. А Шинжуку ч одоо нэг босс төрүүлдэг байгаа юм хаа. Би олчлоо. Ийм биш. За босс челленж. Зүгээр л зүгээр юм. Эхлээд энийг нь яачаа. Дараа нь би нэг 20 мянган level хүрээд болохоор зүгээр би амар амар босс нэг гэдэг юм. Алсан. Ой, нэр энэ юм амар баг байна уу? Маш энэ Ямато гэдэг энэ юм амар баг уу? Манай би яг энэ дэр хүрээд бичлэгээ дуусгах юм гэж бодож исэн байхгүй. Нөө нөө яалээ Зорогийн байгаа юм байна. Би үн яг өнөхө энэ дэр хүрээд бичлэгээ дуусгах би нэг арайч барахгүй гэж бодож исэн байхгүй. Тэгсэн чинь энэ юм баг байхаар бодлоо өгчлээ. За, set point чээ. Set point чээ гэжүүдээр бичлээ. Set point гэсэн дээр. Ингээд бичлэгээ өндөрлөе. Бичлэг таалагдсан бол like, subscribe дараарай. Та яг дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай өнөхөө.